За өнөөдөр бүрүү гарагаас Япон улс Фукушимагийн цөмийн станцын реактор хөргөжсэн цацраг өдөх бодис агуулсан тэр хаягдл усыг далайд цутгаж эхлэхээр болсон байна. Уг нь шийдвэр нь 2 жилийн өмнө гарсан юм. Тэгээ олон улсын цөмийн эрчим хүчний агентлаг бол энэ Японы энэ шийдвэртэй танилцсан, мэрэгжлийн хүмүүс нь судалсан. За ингээд хаягдл усыг бага хэмжээгээр далай тэнгисийн ус руу ингэж оруулахыг энэ хүрээлэн бүрчний энэ олон улсын стандартд бол нийцнэ. Харшлахгүй гэдгийн дүгнэлт гарсан. За зөвшөөрөл олгосон. За гэвч бүс нутгийн зарим улсуунууд бол хүчтэй эсрэг үзэж байгаа. Жишээ нь Хятад улс. Энэ далайн организмууд, за ялангуяа Япон Хятад улс ч өөрөө улс Японоос далайн гаралтай бүтээгдэхүүн импортоор авдаг. За загас агнуур эрхэлдэг загасчд, за тэдний эрх хөшгийг төлөөлдөг байгууллагууд байдаг. Өмнө Солонгос мөн адилхан. За өмнө Солонгосын засгийн газрын үед бол бас эсрэг үүсчихсэн. Гэхдээ олон улсын цөмийн эрчим хүчний агентлагийн гаргасан дээр дүгнэлтийг бол хүлэн зөвшөөрч байна. Бага хэмжээгээр далайн ус руу цутгахад бол аюулгүй стандартын хэмжээнд байна гэдэг тэр дүгнэлтийн хүлэн зөвшөөрсөн. А гэхдээ өмнө Солонгосын иргэд бас энэ загас агнуур эрхэлдэг хүмүүс нь болохоо эсрэг үүсчихв. За энэ сарын ихэр бас олон хүн оролцсон эсрэг үүслийн чагсаал болсон. Бидний ам амжиргаатай холбоотой асуудал яригдана гэж. За жишээ нь Хятад улс бол Японы 10 мужаас далайн гаралтай бүтээгдэхүүн. За загас хавч ч юм уу энэ бүтээгдэхүүнийг импортлогыг хориглчихсан ба. Энэ цацраг өдөх бодис агуулсан усыг далаа руу цутгахтай холбоотой гэж. За ямар ч үсэн мэрэгжлийн байгууллагууд нь энэ Японы засгийн газар нь бол зөвшөөрөл олгоод за ингээд эрчим хүчний компани бол Фукушимагийн энэ хаягдл усыг далаа руу цутгах гэж байна. Яруусо яагаад цутгахаар болж байгаа гэхээр ахаад агуулах сав бол байхгүй гэдэг. За ойролцоогоор бол энэ хэвлүүд бичиж байгаа шүү. 1 сая орчим тон хаягдл ус байгаа. За энэ хаягдл усыг өнөөдөр бүр гараа эсгэлээд өдөрт нэг 500 литрийг л далайн ус руу ингээ баг баг хэмжээгээр цутгаад явна. За ингээд мэдээд удаан хугацаанд бол үргэлжлэнэ гэж байгаа. Тэгэхээр энэ шийдвэр хэдийгээр бүс нутгийн зарим улс оноо загас агнуур эрхэлчихч за иргэний нийгмийн тодорхой хэсгийн эсэргүүцлээ тулгарч байгаа ч гэсэн өнөөдрөөс энхүү далаа руу цутгахаар болж байна.